За холимог сургалт гэж юу вэ гэвэл за холимог сургалт нь бол 1990-иад оны төгсгөл 2000 оны эхнээс бол босор судлаач бол холимог сургалтын талаар нэлээд олон сургалт судалгааны ажлуудыг бол хийсэн байгаа. Энэ үрэнд холимог сургалт гэдэг маань бол танхимын сургалтыг одоо цахим сургалттай холиж одоо холимог хэлбрээр зохион байгуул үйл явцыг бол хэлээд байгаа маа. За энэ сургалтын арга зүй бол 2006 онд бол Америк эрдэмтэд болох Грим Бонкнер бол цахим сургалтын талаарх нэлээд олон судалгаануудыг хийж энэ үрэнд бол холимог сургалтын гарын авлагыг бол хэвлүүлсэн. Ингэснээр бол энэ холимог сургалтын талаарх ойлголт бол цэгцэрсэн байгаа. За боловсрол судлаачид бол холимог сургалтыг сургалтанд оруулж ирснээр бол боловсролын хүртээмжтэй байдал, насан туршийн боловсрол чиглэсэн үйл ажиллагаануудыг бол илүү идэвхтэй өргөн цар хүрээтэй хэрэгжүүлэх боломж бүрдэж байна гэж үзэж байгаа. За энэтэй ч холбоотойгоор бол ЮНЕСКО-гоос бол холимог сургалтын арга технологи бол маш их хүчтэй дэмжиж энэ чиглэлээр судалгаа нуудыг бол явуулж ирсэн байгаа. Энэ хугацаанд бол 2016 онд бол ЮНЕСКО-гийн Бангкокдх салбараас холимог сургалтын арга зүйн талаар Азийн 10-аад одоо шилдэг тэргүүлэх сургуулиудад явуулсан судалгааны ажлыг бол имэгтэн хэвлүүлсэн байгаа. Энэ судалгааны ажлыг бол соёлын сургууль бол авч одоо Монгол хэлний орчуулан одоо багш судлаачдад бол өргөн барьсан байгаа. За энэ судалгааны материалууд дотор бол энэ холимог сургалтыг хэрхэн гэрэгжүүлэх түүний арга зам, за энэ олон улсад байгаа сайн туршлуудын талаар бол маш үнэтэй мэдээлүүд шингэсэн юм гарын авлага. Энэ гарын авлага дээр бол жишээ нь бол Гонконгийн их сургууль дээр одоо холимог сургалтыг бол хэрэгжүүлэхдээ одоо 8 зүйлийг бол онцгойлон авч үзэж одоо хэрэглэх шаардлагатай байна гэж үзээд өөрийн үнэлгээний аргачлалыг бол оруулж өгсөн. За энэ өөрийн үнэлгээгээр бол тухайн сургууль маань холимог сургалтыг хэрэглэхэд ямар төвшөнд байгаагаа өөрөө тодорхойлж хөгжүүлэх арга замаа тодорхойлох, за бодлогын төвшөнд одоо холимог сургалтын арга зүй хэрхэн нэвтрүүлэх талаар сургууль бүр одоо өөрийнхөө төвшин үнэлэх юм боломжийг бүрдүүлж өгсөн. Гэх мэтээр ингээд тухайн одоо номонд бол маш олон шилдэг сайн туршлууд бол шингээж өгсөөр онцлогтой юм судалгааны бүтээлүүд байгаа. За холимог сургалтыг сургалтанд нэвтрүүлэхэд бол 3 үндсэн асуудлыг бол авч үзэж харах хэрэгтэй байгаа их сургуулиуд. За энд бол нэгдүгээрт нь бол багш оюутны хандлага тухайн сургуулийн одоо хүсэл эрмэлзлээ энд хэрхэн бэлэн байгааг нэгдүгээрт авч үзэх хэрэгтэй. За хоёрдугаарт бол багш оюутны одоо мэдээллийн технологийн хэрэглээ энэ талаар бол оцгоо авч үзэх хэрэгтэй. За гуравдугаарт нь бол багш оюутны бас интернет хэрэглээ буюу интернет цахим орчинд одоо ажиллахын чадвар гэдэг бол бас энэ гурван хүчин зүйлийг бол авч үзэж холимог сургалтыг бол хэрэглэхдээ энэ гурав дээр суурилж явдаг байгаа. За холимог сургалтыг бол хичээлийн онцлогоос шалтгаалж бол сургууль бүр өөрийнхөө хөтөлбөр дээр хэрхэн хэрэгжүүлгүүд бол тухайн сургуулийн одоо онцлог, тухайн хичээлийн онцлогтой шууд холбоотой байдаг. Тэгэхээр тухайн хичээл маань ямар харьцаагаар ер нь бол холимог сургалтыг нэвтрүүлгүү гэдэг бол мэрэгжлийн багш нар бол ярилцаж, урьдчилан харж энийг одоо сургалтын чанарыг одоо унгаахгүйгээр аль болох дэвшлүүлэх үр дүнтэй байх талаас нь бол харьц зохион байгуулахын зөв. За ер нь бол нэг 0-оос хичээлийн нэг хичээлийн 0-оос 30% хүртэлхий бол ер нь бол хэрэгжүүлж байгаа бол холимог сургалтыг хэлбэрээр хэрэгжүүлж орж иж байгаа бол энэ бол веб суртын сургалт гэж үздэг байгаа. 30-аас 79% хүртэлх нь бол яг холимог сургалтыг бол хэрэгжилж гин гэж олон улсад бол дүгнж үздэг байгаа. За 80-аас одоо 100 хүртэлх нь бол цахим хэлбэрээр явж байгаа бол энийг бол энэ цэвэр онлайн хэлбэрийн сургалт байна гэдэг ийм байдлаар одоо үнэлгээ өгч бас холимог сургалтыг бол авч үздэг байгаа.